Нас хүйс үндэс угсаа нийгмийн гарал үүсэл зэргээс үл хамаарч эргэн бүр улс төрт тэгшэрхтээ оролцож өөрийн төлөөллийг чөлөөтэй сонго. Эсвэл өөрөө сонгох тогтох нь ардчлалын мөн чанаа. Загаа тиймээс эмэгтэйчүүдийг ялгуурлаж энд олгогдсон сонгогдох эрхийг шууд болон шууд бусаар хязгаарж байгаа нийгэмд ардчлал жинхэнэ утгаараа хэрэгжихгүй байгаагийн илрэл юм. За ийм эмэгтэйчүүдийн оролцоог дэмжих, тэдний улс төрт хүлээх үүргийг нэмэгдүүлэх шаардлагатай байгаа. Эмэгтэйчүүдийн улс төрт нөлөөлөх нөлөөллийг бий болгохын тулд ямар арга механизм хэрэгтэй байгааг улс төр судлаачдаас тодрууллаа. Манай улсын эмэгтэйчүүдийн хувьд боловсролын түвшин өндөр болох улс төрийн оролцоо гендерийн тэгш байдал дутмаг байдаг. Манлайлагч эмэгтэйчүүдийг улс төр цатан оруулах, шийдвэр гаргах түвшний албан тушаалд томилох, мөн улс төрийн сонгуульд нэр дэвших, улмаар иргэдийн итгэлийг хүлээн сонгогдох боломжуудыг бий болгох, дан ганц парламентийн бус төрийн аль шатны албан тушаалд томилогдох боломжуудыг нээхэд дэмжлэг үзүүлэх шаардлагатай байгааг өнөөдрийн форум онцолж ирсэн юм. Яг улс төрийн одоо салбар дээр нэг тийм шилэн таац хэмээр шилэн таацж хилдэг тийм ээ. Харахад ингээ хаюм харагдахгүй мөртлөө тулаад очихор тулчдаг тийм зүйл хэмээр байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ шилэн таац юу вэ гэдэг нь бол улс орны асууд бас байдаг. За манад бол мэдээж нийгэм соёлын өвчин зүйлүүд байгаа. Одоо үргэлж эрэгтэй эмэгтэй хүмүүс нийгэмд гүйцэх үүргэн юу байх хэвтэй тийм ээ. Гэр бүл гүйцэх үүргэн юу байх хэвтэй. Ямар цагаа юун зарцуулах болох хэвтэй тийм ээ. Нөгөө талаар манлайлагч улс төрч гэж хинбэ гэдэг бас нэг хөвшин сэтгэл юм байдаг шүү дээ. Тэгэхээр эндтэй бас заримдаа эмэгтэй хүмүүс наалдахгүй ч юм уу тийм. Ийм нийгэм соёлын өвчин зүйл бий. Гэхдээ энэ нийгэм соёлын өвчин зүйл бол сүүлийн 30 жилд асар хурдтай өөрчлөгдөж байгаа. А харин одоо энэнтэйгээ нийлүүлж алхах чадахгүй байгаа зүйл бол үцсийн асуудлууд байна. Үцсийн нийгэм үцсийн асуудлыг үндэстэн улс төрийн өрсөлдөөнийг зохицуулж байгаа хууль тогтоом систем нь ямар юм тийм. Улс төрийн намууд маань ямар юм? Сонгуулийн зардал маань одоо энгийн хүний санаанд багтахгүй тоо 300-аас 500 сая тийм. За энэ бол 1 тонн тэгээд 70 тоо цаана байгаа тойрог ориг услах мөнгө цаана байгаа тийм 4 жил явсан. Тэр энэ бол энгийн эрэгтэй ялгаагүй шүү дээ. Юу нэг дундаж энгийн иргэн улс төрийн ингээд өрхөн эдлэх гэдэг те өөрийнх нь дундуур холоо ингээд шийдвэр гаргахд хүргээ бий бол чадна гэдэг орох бол ерөөс хаачих жоох. Тэгэхээр энэ форум бол бид нар эмгэгтэйчүүд цуглаж ярьж байгаа боловч зөвхөн эмгэгтэйчүүдийн асуудлыг яриад байгаа юм биш. Юу нэг энэ арчил төлөөллийг хангасан систем те хүн болгоны дуу хоолойд ингээд нээлттэй шийдвэрлэх системийг бий болгоход мөнгө яагаад ийм их нөлөөтэй болсон юм бэ? А үүний төлөө яаж багсах юм бэ гэдэг л ярьж байгаа юм. Эдийн засгийн нийгмийн хөгжил дээр хүний хөгжил дээр бол онцгой харагддаг. Одоо жишээл Монгол парламентэд хоёрхан эмэгтэй байдаг байх үед ихэнх нь манай ирчүүд энэ үед ихлээр ихэнхтэй хатууд эд бүтцээр асар хөрөнгө оруулалт оруулсан. Энэ нэг талаасаа сайн ч нөгөө талаасаа өнөөдөр Улаанбаатарын төгжрэл агаар хөрсний бохирдлыг жишээ нь хэлж хараага. А тэгвэл энэ сүүлийн үед эмэгтэйчүүдийн 17% та боёо жишээ парламентэд 13 эмэгтэй болсны үр дүнд бид энэ хүнлүү чиглэсэн нийгэм эрүүл мэнд боловсрал дээр төсөвт одоо тодорхой хөрөнгө мөнгөний суулгаж дотоодын нийт бүтээлхүнд эзлэх хувь хэмжээгийн нэмэгдүүлж чадсны үр дүн жишээлбэл тэр сургуулийн хүртээм цэцэрлэгийн хүртээм бол эрс нэмэгдсэн. Одоо 154 цэцэрлэгийн бичиг өнгөрсөн 4 жил барьж сургуулийг барьснаар нөгөө 3 жил хичээлэх үүрээр очорлож дугаарлаг энэ байдлыг бол бид халж чадсан. А эрүүл мэндийн салбарт бас бид нар өөрчлөлт хийж л дээ. А гэхдээ энэ бол өнөөдөр бас 76-аас 13 гэдэг бол хангалтгүй байгаа юм. Хангалтгүй байна юу гэж гэхээр хүний эрх хэрхэн зөрчилдөөн за энэ зэрэг гэхээр одоо жишээ нь 3% хөнгөлтөө зээ зээлийг сар тахлын үед одоо иргэдтэй аж ахуйн нөлөөд дэмжигд олгож байгаа гэхээр дахиад нэг том компани эсвэл одоо нөгөө эрхтэйчүүд дамгаалсан тэр дэд бүтэц рүү явчихдаг. А яг жижиг үйлдвэрлэл эрхэлж байгаа энэ аж ахуйгаа аваа явж явж байгаа нөгөө нэг хүмүүст нь ялангуяа энэ бизнес жижигээр эрхэлж байгаа эмэгтэйчүүдэд энэ хүртдэггүй. А яг гонофт арахаар хэрвээ бид олуулаа байсан бол энийг ерөнхийн эзэд нь хүртэх үр дүнтэй байх энэ тал дээр өөр бодлого явах хэрэгтэй гэдгийг. Одоо жишээ нь сар тахлын үед хүний эрх зөрчигдөж байгаа улсын онцгой комиссийн ихэнх нь одоо тэнд 20 хүн ажиллаж байхад 19 нь эрэгтэй, 1 хүн эмэгтэй нь туслах ажил хийж байна. Энэ юу вэ? Тэнд хүний эрхийн зөрчилтөө шийдвэрүүд гарсан. А тэгээд манай эмэгтэй гишүүд энэ ч болохгүй ээ. Энийг болох хэрэгтэй. Одоо ч ингэж энэ асуудлуудыг хөндөж тавьсны үр дүн жишээлбэл бид энэ хүний эрхийн зөрчил шийдвэрүүдийг цуслуулж байх чигтэй байгаад байгаа юм л да. Форум үеэр хилцэгдэж байсан зарим асуудлуудаас дөрөвдөөл улс төрт эмэгтэйчүүдийн төлөөллийг хангахад ээлтэй санхүүгийн боломжийг бий болгох, мөн төсвийн санхүүжилтэнд гендерийн ч байдлыг дэмжсэн санхүүжилтийн хуваарлтыг бий болгох, улс төрийн санхүүжилтийг хууль зүйн зохицуулалтыг сайжруулах хэрэгтэйг онцолж ирсэн юм а. Тэгэхээр ер нь бол бид нар нэг энэ Монгол улсын энэ мөнгө санхүү ер нь л буруу яваад байгааг бүгд л мэдчихв те. Танил талаараа хөгжлийн банкны асуудал байна. За жидүүгээл тэгээд сонгуулах чинь бол ерөнхи хороон тогтоож байгаа лимит нь хичнээн тэр бүм чим бид нар ийм нийгмийг хүсэж байгаа штэ.
бид өнөөдөр хүүхдтэй эрүүл темээр байна, эрүүл төрүүлмээр байна, ээжүүд хүүхдтэй цэцэрлэг хэрэгтэй байна, сургууль нь аюулгүй сайхан баймаар байна. Гэх мэтлэн ээжүүд бидний энэ хамгийн одоо ээж болсны одоо гол энэ мөрөөдөл маань бэлэх хэрэгтэй. Тийм учраас бид энэ нийгмийг цэвэр тунгалаг, авилгагүй, шударга байхын төлөө бид нар одоо тэмцэж байна. За 2016-аас 2020 онд ажилласан эмэгтэйчүүдийн бүлгийг харах юм бол яг улс орны хөгжлийг тодорхойлох дээд түвшинд төлөвлөл ард түмний элч болж ажилласнаараа тэр бүр эрэгтэй ард түмний элч нарын зориглон орч чаддгүй байсан нийгмийн засгийн шинжтэй асуудлууд руу орж ирсэн. Зөвхөн тамхины хувь гэж онцлохгүйгээр гэр бүлийн хүч хилтэй тэмцэх, боловсрал, эрүүл мэнд, татвар гэдээ маш олон зүйл рүү зорготой алхам хийж бүр цаашлах юм бол төрийн хилний тухайн хуулийг хүртэл нэр анхаарах зүйтэй байна гэж соёлын талаас нь хүртэл үнтэй хувийн нэмэр оруулж шийдвэр гаргасан түүх байгаа. Тэгэхээр нэмэгтэй гишүүн гарч ирснээр тэр бүр нэг хүсийн давмгаа олж харахгүй байсан, олж харахгүй датсан байсан тэр туршлагыг халах, өөрөөр дуу хоолой илэрхийлэх асуудлыг шийдэхэд бол үнтэй хувийн нэмэр оруулдаг нь бол үгээр харагдчих. Бид нар одоо чаашид түүл яг юу хийх хэрэгтэй юм бэ тийм ээ? Хамгийн чухал асуудал гэхээр бид нар эмгтээч усын олзог дандаа ингээд шинжлэх асуудлыг авч үзэхдээ ярилцахдаа хамгийн түрүүнд юу ч хараад байгаа вэ гэхээр яг одоо байгаа бодит нөхцөл байдлыг хараад байгаа. Эмгтээчүүдэд ус төрийн үр таалгыг эмгтээчүүд өөрсдөө нээж өгдөг тийм ээ? Тэр утгаараа энэ дэлхийн эдийн хөгжлийн хандлага тийм үү? Тэр утгаараа бид нар эмгтээчүүд ус төрийн илүү одоо хол тийм ээ? Илүү одоо огтудтай илүү залуу эмгтээчүүдтэй илүү ээлтэй ийм урт хугацаатай доктортой стратегийн талаар ярихгүй бид нар нүслэдэг тухайн хугацаа богино хугацаанд эсвэл тодорхой нэг төсөл тодорхой нэгэн одоо богино хугацааны арга хэмжээний хүрээндээ сайжруулж болох чадхгүй байна гэдэг нь харагдж байгаа. Тэгэхээр мэдээж хууль өөрөө хамгийн чухал тийм ээ бид нар хуулийн механизмаар дамжуулж эмгтээчүүдэд ээлтэй усны санхүүжилтийн тогтолцоог эмгтээлтэйчүүдэд ээлтэй сонгуулийн тогтолцоог эмгтээчүүдэд ээлтэй сонгогчдын гэрээний арчлалын боловсруулалтын асуудлыг гэсэн ийм одоо өргөн хүрээнд харах хэрэгтэй байна. Манай улсын нийт сонгогчдын 51% эмэгтэйчүүд бүрдүүлдэг бөгөөд тэдэрч сонгуульд идэвхтэй оролцдог байна. Гэвч улсын хурлаар эмэгтэйчүүдийн төлөөлөл ердөө 17.3% буюу дэлхийн дунджаас 7.6% бага байна. Уг үзүүлэлтээр 2020 онд манай улс дэлхийн 189 улсаас 122-т бичигдэж байгаа нь Хойд Солонгос, Тажикстан, Сауди Араб зэрэг ардчилсан бус улсуудаас ч доогуур байрагдж байна. Иймээс улс төрд эмэгтэйчүүдийн оролцоо бий бол мөн шийдвэр гаргах албан тушаал томилдог ба гендерийн тэгш байдлыг хангах нь чухал.